энэ засгийн газрыг бүрдүүлэх албан тушаалын билуугаа эдгээр өдрүүдэд хувааж байгаа юм. Ингэхдээ тэд амлалт мөрийн хөтөлбөрөөсөө ухарч давхар дийлээ сайдуудыг засгийн газраас бүрдүүлж ямдын тоог одоо 2-оор нэмж 15 ямтай болгохоор тохироо хийж байгаа талаар ажиглагчид мэдээлж байна. Өмнөх парламента давхар дээлээ тайлгиж хамгийн их тэмцсэн нам бол Монгол Ардын нам. Тэд 2016 оны их хурлын сонгуулиар ялалт байгуулагдсан өөрсдийн үзэл баримтлалаасаа ухарч засгийн газрыг давхар дээлтэй сайднараар бүрдүүлсэн. Амлалтаасаа зөрчсөн Монгол Ардын нам шин засгийн газраа давхар дээлнээс нь салгах бодолгүй байна. За үүгээр зогсохгүй яамдын тоог одоо байгаа 13 дээр нэмж 15 болгон баталж бүтцийг данхайлган эрх юм бидлэх хоёр шин сайдад зарцуулах төсвийн мөнгөний ачааллыг ард иргэд бидэнд өрүүлэх шийдвэр гаргахаар зэхэж байна. Бид бол өөрсдөө давхар дээлтэй сайд нарыг томилохгүй гэж 2016 оны улсын их хурлын болон орон нутгийн сонгуульд дэвшгтээ өөрсдөө хамгийн их ярьсан хүмүүс ч өнөөдөр их баригчд. Ер нь давхар дээлийг бол дээд зэргээр одоо дан болгох хэрэгтэй. Одоо ер нь тэгээд энэ засгийн газар ч гэсэн одоо давхар дээл ер нь одоо нэг за байдгийн бол яг уу нэг ерөнхий сайд байна үз тэгээд за тэгээд сангийн сайд хуульчин сайд гадаад энэ гурван яам байвал байна тэгээд бус нь бол бүгд одоо гаднаас дан дээлтэй байх хэрэгтэй. Монгол Ардын нам мэрэгжлийн засгийн газрыг байгуулахдаа бүх яамдын нэр болоод бүтцийг өөрчлөхөөс гадна 27 агентлагийн 17-ийнх нь нэрийг өөрчилсөн юм. Нэр өөрчлөхөөс өөрийг хийж чадахгүй Монгол Ардын намын эрх баригчдад 2020 оны сонгуульд ард түмэн нааштай хариу барих хэсэг нь эргэлзээтэй байна. Ер нь энэ яамдуудын нэрийг ингэж өөрчилж ингэж ард иргэдийг төөрөлд оруулдаг бол одоо маш буруу гэж бодож байна. Тэгээ энэнтэй холбогдоод ер нь энэ юуны одоо төрийн тогтворгүй байдал үүсэж байгаа. Тэгээ байж байгаа л нэг яам тамгын газраа нэмээд л нэр хаягийг өөрчлөл ингээд байдгийг. Энэ нь бол ингэж л бодсон шүү дээ. Би зүгээр л хов хүнийхээ хувьд бодохдоо эдгэрийн зүгээр л нэг бас нэг өөрийнхөө тойрон хүрээлэгчдийг авах гэсэн янз бүрийн улсууд хотлоо хүмүүсийг халах гэсэн башир арга тэгээд л яам тамгынхаа газрыг л бахан нэрийг өөрчлөлт юм байл гэж энэ удаа дараагийн энэ нэр өөрчлөлт байгаагүй л ингэж л харсан шүү дээ. Энэ үстэд өөрсдийнхөө л албан тушаалтнаар улсал ийм яам тамгын газар руу зохион байгуулагддаг гэж бод. Энэ үнэ тогтвортой засгийн газартаа тогтвортой төрийн бодлоготой баймаар л санагд. Мэргэжлийн засгийн газрын бүтцийг нь ойлгож амжаачгүй байхад огцорчсон гэж иргэд хэлж байна. За Монгол улсад 27 жилийн дотор 4 жил доктортой ажилласан хоёрхан засгийн газар байна. Бусад нь бүгд замын голоос бүдэрсэн. Бүдрээд дахин байгуулагдах бүртээ яам агентлагийн нэр солигдож байсан байх юм. За гэтэл нэр томьёонд өөрчлөлт ороход тухайн байгууллагын тамга тэмдэг, албан бланк, дугтуй бүгд өөрчлөгдөж, үрлэгэн байдал зарлаг гаргасаар байна. За мэдээж тамга тэмдэг болоод албан бичиг, тамга тэмдэг за бусад бүх зүйлүүд бол одоо өөрчлөгдөх ёстой. За энэ бол ном журмынхаа дагуу өөрчлөлт хийгээл явагдана. Шинээр байгуулагдах засгийн газар одоо байгаа яамдын нэрийг сольж бүтцийг өөрчлөхгүй байхыг иргэд болон төрийн албан хаагчид хүсэж байгааг Синигийн мэдээ үзүүллээ. За тэгвэл шинээр байгуулагдсан засгийн газар бэлэглэлийн чанартай, дэд сайд нартай баяртай гэж хэлж чадахгүй бол улс төрийн докторгүй байдал цаашиж үргэлжилж бизнес эрхлэгчдэд учрах сөрөг нөлөөлөл арилгахгүй хэмээн Монголын бизнес эрхлэгчдийн төлөөлөл үзэж байна. Тэд мэрэгжлийн болоод мэргэссэн сайдуудыг шаардаж байгаа юм.